Аспайт 3-3 тэмцээн байна. 12 жилдээ зохион байгуулагдаж байна. За тасралтгүй 12 жил сагсан бөмбөг олон голын сагсан үед энэ Аспайт брэнд юм төрөнд талхлаа илэрхийлээ. За энэ жилийн хувьд бол нийтдээ 600 багийн 2400 орчим бүгд залуус мань хөтөлбөрт оролцож байна. За энэ жилийн тэмцээний гол онцлог бол хөдөө орон нутгаас хүүхд багчууд болон залуучууд өөрсдөө зорин ирж оролцож байгаа нь бас тэмцээний юм цар хүрээг улам өргөжүүлсэн юм цаг харамж болж байна. Аспайт 3-3 үсрэг тулаа.